Байцгаана уу? Хулан байна. Өнөөдрийнхөө бичлэгээр гэрчгэн дээр харсан боловч Хэллоуин амттан идэж ууж үзье. Миний бичлэгэн дээр тавьж байгаа YouTube дээр гарч байгаа анхны хайлан байна. Бон бон иднэ. Задлж заргаж байгаа алтай яг вэ? Бон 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 бон. Мэдэхгүй онт одоо. Тэгээд энэ одоо шар байгаа гэж бодсон байхгүй. Шар байгаа гэвгүй тэгсэн чинь энэ дээрх нь харагдаж байгаа болохоор бор. Тар биш ах уу гэдэг. Юу вэ? Боно бон биш вэ штэ. Хэн юу вэ яг? За харин болохоор нүүд будагдаж хийж магадгүй. Жинхэнэ угаасаа юу гэж идэх вэ? Тийм биз дээ. Чон ингэж зарлаад идэх шүү дээ. Мэдэхгүй. Сайн уу? Яг шиг үнэртэж байна юу лээ? Яг чихэр шиг үнэртэж. What? Bro, what are you talking about, man? Энэ нүдтэй авах гэж бодсон чинь зүгээр цав цагаан энэ аль нүдтэй ч магадгүй. Таван насны хүүхдэд идэж болохгүй. 5 хүртэлх настай хүүхдэд идэхэд хоолойд нь тээглэх аюултай байдаг шүү. Энэ чи цагаан биш юм бэ штэ. Нүдтэй юм бэ штэ. Янаггүйрээ задалсан байх юм. Би задлаагүй дээ. Гэсэн чи ийм дотор улаан. Нүдэн дотор улаан байдгүй болов уу гэхгүй. <laughs> Юу ч яриад байгаа. Царай л нүд. Гэж яагаад идээд шүү дээ. Ew. Brother, ew. What's that? What's that, brother? Намайг юм аа. Энэ жоох сайн сонин юм байна. Аймар балиар. Олон троллыг аймар гоё юм. Энэ нүдэн чихэр аймар балиар юм байна. 15. Гэхдээ би юуны дүр төрсөн юм бэ? Таагаарай. Би тамж 3 секунд үгүй. За 5 секунд. 1 2 3 4 5. Тийм ээ. Энэ бол Wednesday-ийн 1-р season-ийн 2-дугаар season бас миний камер яагаад доошлоод байна. Гэхдээ би нэг анзаарсан бол ийм камер болсон байгаа. Яна камер. Микрофон шүү дээ, микрофон. Яг тийм бэ. Дараагийн маш амархан. Эсвэл ингээд байн ингээд авчих. Тэр нэг за за ингэж хийж. Одоо яг чиг авч заяа. Гурваас бич та. За за үсэн ингэж. Хуурхуу эсвэл чихэр хүү. Хуурхуу эсвэл чихэр хүү гэдэг байх. Эсвэл зүгээр чихэр өгөөч гэдэг. Манай хаалган дээр ирсэн хүүхдүүд. Яагаад тэгдгийг мэдэхгүй. Юу вэ? Энэ гарч ирж байна. Гэхдээ энэ чамигийн чихэр кавыг нь оролцсон байгаа. Тэгээ танаа мэдээж чихэр ёо чихэр идсэн бол яана чихэр идсэн бол сүдээ угаах мартавзай гэсэн юутай ийм харуулна. Би саяныхаа хараад биз. Иймэрхүү юм байсан шүү дээ. Энэ угаасаа номын бүх салбараар л зарласан байхгүй бараг л. Ийм юм байна. Би нэг нэлээд хайсан хайж явсан л даа бас. Бас л янз янз чихэр шүү дээ. Нөгөө нэг нөгөө юу лээ нэг ийм чихэр мэдэх үү? Нэг хоёр цагтай тэр нь яг л гэсэн үг. О ара. За, энэ би 10-аас 13 гэж магадгүй. Амсаад үзье.. Not bad, but not good. Not bad. Not bad but not good. Yeah. Үсийг өглөө. 9. Ингээд тавьчих байхгүй юу? Дараагийнх нь юу бэ? За, өөрөө бүр үсрээд гараад ирчихлээ бараг. Энэ араа. Энэ байна. Бон бон. Би тэгтээ. Зөв л хэлж байгаа л та. Энэ бүр наа скотчтой таяцсан юм биш. За. Үдээ. Тэр юу вэ? Юу вэ? Би бан зүгээр цаасан зүтэн болохоор өөр нэг алга. Дараагийнх нь сонирхолтой дүү. Энэ ингээд би ингээд гол тонгоо ороод гоё аль байна шоколад байна уу гэж бодсон чинь чихэр өгсөн бохгүй юу? Анийг амсаж үзээч. Синий гэж өгсөн ингээ. Хэмтлээ. Бэждээ. Би бол ингээд халваны биш халваны гэдэгтэй ер нь бол халваны чихэр цуглуулах гэж их л хичээсэн. Таанч олдохгүй байсан. Ер нь бол шүү дээ та нар энийг харж иж магадгүй заяа. Энэ халвант ямар холбоотой вэ гэхээр ингээс энэ чинь ингээд зомби момби гэсэн байгаа. Энэ бүх төрлийн цуглуулах гэж хичээсэн чавч. Ийм халваны штэ чихэр байна. Шивээстэй. Би энэ шивээсийг наачих уу? Наачих уу? Энэ шивээсийг юу гэж бодож байна? Араа энэ хүртэл ч гэсэн шивээс амар амар үү? Амар үү? Амар газтай гэх юм ааш. За наа цаад үлдээ. Наачлаа. Буруу газар наацсан уу? Ой. Надаа ингэж тэгтээ ингэж ингээд ойртсон. Яа, өвдөж байна гэсэн ингээл ингээл оёл. Малагдав. Нараа сайн ямар аалзтай ийм том аалз мэдгүй. Одоо тиймээсээ баяртай. Пока. Пока чико..